байв. Өчтөр хүн ирээд бид нэр бүтэн дээр та бүхдээ бүтэж аваад энэ ажиллагааг хийсэн бол өнөөдөр бид нэр бүх спортын хамжаагд болсон. Эрдэмтлэгний залуу ажлынхаа хүртэл дуусгаад ингээд одоо урлагийн завгийнхаа энэ хүлээ авалтыг хийх хэрэгтэй болсон юм байна. Тэгээд бид нэр энэ хоёр өнөртөө хоолоо өөр өнөртөө харилцан танилцаж бивнэ илүү сайн битсэн байхаа гэж найдаж байна. Бид нар 3 жил бараг 4 жилийн өмнө Архан дотч ажилласан сойш одоо ингээд хоёр дахь уулзалтаа ийм үе хийж байгаа. Энэ уулзалтанд бид нэг сайн мэдээгүй. Тэгэхдээ манай залуучуудын энэ идэвхтэй оролцоод байгаа манай шинжлэх ухааны сурчлах энэ хоёр өдрийн ажиллагаа амжилттай сайн болж өнгөрч байна. Тэгээд манай бүхний хүлээж аваад өрлцсөн гисэн дарахныхаа дарахны урлаг газар дарааллынхаа эрдэмтлэгний хамт олон баярлсан татгаснаа дахин илэрхийлье яв дээр. За тэмцээний зэрэгтэй баярлалаа. За бас мөн мэдээ. Манай хамт олыг өрч зайн хоёр гайхалтай сайхан үдийг бас одоо дурсамжтай батгахгүй сайхан хамтдаа өрүүлсэн. За одоо ингээ виски мөрөжгийн нийт хамт олон таа бүр за дэмжлэг танд бас баярлаа гэж хэлье. За ерөнхийдөө нүтээр хэлэхэд ойлцол авах. Гэхдээ бид нэг хоёр тундагаа уулзлаа. Тэгээ хоёр тундагаа уулзлаж бивээ хийж байгаа ажил судалгаа танилц. За спортын нөхөрсөг арга хэмжээг амжилттай явуулж өнгөрлөө. Тэгэхээр хоёр тундагийн уулзалт гэдэг маань бас манай хамт олон манай залуучууд илүү одоо ойлгож дотносож хэм бас боломж олгосон байхаа гэж би найдаж байгаа. За өнөөдөр бас бид бас залуу судлаачтайгаа хийж байгаа зарим ажилтай танилцсан. Үнэхээр одоо манай одоор Гэвискийн Курэлингийн хамт олон хийж байгаа ажил маш өргөн цорьтой. Одоо маш олон одоо чиглэлд үнэхээр одоо улс орны чухал чухал одоо асуудлуудыг хүндсэн бидний бас амьдарч байгаа энэ байдлыг аюулгүй байдлыг гэх юм уу бас хамгаалах чиглэлсэн ийм чухал чухал сонирхолтой үнэхээр сайхан ажлууд хийх юм байна. За тэр тусмаа бид бас шөнийн оддыг харлаа. Тун сайхан тун одоо сонирхолтой сайхан байсан. Бас тун их гайхалтай сайхан байлаа. Бас ийм боломж бас завшааныг олгосон та бүхэн бас дахин баярлалаа гэж хэлье. Тэгээд барахан одод газар авах юм байл эртхийлээрээ.